За гүшүүдийнхээ өглөөний амгалан айлтгыг. Энэ бичил болгоо эрхлэх зэрэгтний талаар авах харамжийн тухай гээд энэ асуудал хавар хүн сүдэй аж ахуй байгаль орчны байнгын хороогоор орж исэн юм аа. Тэгэд уулуурхаан сайд тэр үед бол төрүүчийн засгийн газрын уулуурхаан сайд бол энэ бичил уурхаан нөхөрлөлд нэг 5-5 газар шийдээд өгчөө. Ард түмний амьдрал одоо ядуу мөнгөний хомсдолтой ийм байна гэж ийм зүйлийг ярьж ирсэн. Тэгээд тэр асуудал бол манай байнгын хороон дээр унсан л да. Өнөөдөр болохоор нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороогоор ингээд ахиад ороод ирлээ. Тэгэхээр энэ дээр бол яриа байдаг юм аа. Өнөөдөр Монгол улс нийт газар нутгийнхаа хэдэн хувийн ингээд сүйтгээд хохирол учруулсан байгаа бол энийг нэг тооцож гаргаж хэрэгтэй юм байна. За төрүүчийн бас байнгын хороодоор яригдаад байгаа юм аа. Нийт одоо сүйтгэгдсэн нөхөн сэргэлт хийгээгүй талбайгаа гаргаад ирээч. Тэр одоо сүйтгэж орхисон компаниудтай хариуцлах тооцооч. Одоогийн бичил уурхай нөхөрлөл гэдэг бол шуудхан хэлэхэд энүүгээр нэг гарч ирээл тэрүүгээр нэг гарч ирээл олив бохтон шиг явж идэг. Мэргэжлийн хяналт улсын байцагс юрдээс баригддггүй. Тэгэхээр иймэрхүү одоо нэг эмх замбрааг хариуцлахгүй уулуурхаа тал руугаа яваад байгаа маа. Тэгэхээр өнөөдөр энэ хилцэх асуудал дээр бол энэ уулуурхаан сайд нь өөрөө алга. Тэгээд энэ сүйтсэн газар нутгаа энэ нөхөн сэргээгдэж амжаагүй нь одоо газар нутгаа шийдэж байж дараагийн асуудалд орсон дээр байх гэдэг одоо байр суртал байгаа шүү. Тэгээд энэ дээр бол бас ахаад ингээд замбраагүй байдал үүсгээд одоо ядуурлын төвшөө ийм бэ ард түмний одоо энэ уулуурхаараа хүр зүрээд ор гэсэн л иймэрхүү л одоо шийдвэр гаргах гэдэг шүү. Тэгэхээр энийг одоо гишүүд одоо дэмжихгүй байх гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр би гормийн санал хураалгах одоо саналтай байна. Энэ асуудлыг одоо авч хилцэх нь одоо шаардахгүй ма гэж үзэж байна. За